бүгдээрээ сайн байцгаана уу? Би өрнөөр клубээс ээлжтэн төлөө үргэе. За бид бол энэ крипто валютын зах зээлийн талаар сүүлийн үед нэг мэдээлэл цацж байгаа. За энэ эргэлт буцалтгүй дэлхийн хөгжилтэй орнууд Япон, Америк, Хятад. За ялангуяа сүүлийн үед энэ дижитал currency буюу тоо мөнгөний талаар Америк, Хятад зэрэг нэлээд өсөлттэй байна. Өнөөдөр энэ талаар ярина. За бид бол энэ смарт трейд бот дээр хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Энэ дэлгэцэн дээр харагдаж байна. За энэ талаар сонирхч байгаа хүмүүс бол энэ дээр байгаа хаягаар ороод өндөр бизнес юм бичлэг үзэж болно шүү. За энэ Америкийн нэгдсэн улсын дижитал буюу төв банкны тоон мөнгөний талаар энэ Ascentry Digital Dollar Foundation гэдэг байгууллагууд бол нэлээд их идэвхтэй ажиллаж байна. Эннийхээ white paper-ыг гаргасан баг. За энийг бол бас нөгөө COVID-19-тэй холбож байгаа Хятадын энэ дижитал юаны талаар Америкийн сенат дээр нэлээд том маргаан гарсан. Одоо энэ Хятад бол тоо мөнгөний талаар нэлээд байсараа хүчтэй тавьж хөгжүүлэлт хийж байгаа юм учраас Америкийн нэгдсэн улсын нүднээс бас хоцорч болохгүй энэ дээр анхаарах хэрэгтэйгээд сенатын зарим нэг гишүүд одоо энэ крипто валют блокчейн биткойн сонигддаг хүмүүс бол мэтгэлцээ маргаан санал төвшүүлж байгаа юм үйл явдлууд болж байна. За ингээд энэ дижитал доллар прожектын 50 хуудастай white paper гарсан байна. За энийг та бүгд ингээд бас танилцаараа. За энэ дээр гарч байгаа бол энэ дижитал доллар прожект бол тэр өөрийнхөө Америкийн төв банкны тоо мөнгөдөөс суурилсан white paper гаргалаа гэдэг. Энэ дээр бол 50-аад хуудсан материал байсан. За 50-аад хуудас байгаа юм. 50 хуудас. Энэ дээр бол бага л дижитал майны юм уу? Дижитал том мөнгөний талаар бүхэл бүтэн бага хичээл үлээ. Та бүгд бидний мэдээллийг тань өөртөө сонирхоод үзчихвэл зүгээр болоо. За энэ дээр болохоор токенжуулах энэ гол зорилготой Америкийн долларыг токенжуулахдаа бас энэ Америкийн үндсэн долларын дэлхийн нийтийн нөөц валют гэдгийг алдагдуулахгүй мөн банкны давхар одоо шатлалтай системийг хадгална гэсэн юм ерөнхий байсууртаа бас гүйлгээ шилжүүлэх нь болох теэр яг энэ Америк доллароос ялгархгүй мөнгөний бодлогон төвийг сахсан юм байдалтай байна гэсэн юм ерөнхий мэдээлэл байгаа. За тэгээд энэ нэг бичлэг бүгдээрээ үзээн. Хятадын одоо дижитал юаны талаар нэг бичлэг байгаа. China is already number 1 in the world for mobile payment penetration with 790 million people expected to be using such payments this year. According to 2018 figures, there were over 60.5 million mobile payment transactions with a total volume of 277.4 trillion yuan, 41.5 trillion US dollars. It's a huge leap for what was once a mostly cash economy. But the digital currency project will take such transformation to another level. Ranging from retail to transport to salary payment. It's currently being test-piloted in four Chinese cities, Shenzhen, Suzhou, Xiamen, and Chengdu. And so I think in Suzhou in May, up to 50% of the travel expenses of the state employees in the government are presented. And ironically, American franchise-first vendors tender transactions like Alipay and WeChat Pay made up 80% of payments made in China in 2019. Screenshots of the digital yuan app circulating on social media revealed its close similarities to these digital wallets. But experts say the digital yuan is more than just another digital wallet. Well, the formal name is actually called the DCP, digital currency and electronic payment. It aims at replacing a part of the M0 in the Chinese monetary system. So you could imagine, as it stands today, it's nothing but a different form of a paper RMB. So when the central bank issues 100
мэдээлэл тавина. Крипто валют тоом гэдэг ингээд тавьж байгаа. Та нарын бичлэгний доор орох биднээсээ тавих юм хаягаар оруулах талаар мэдээлэл бас авчаарай. RMB EM zero, say for example, instead of printing a paper bill, now the central bank can issue a digital RMB. So when they change two bank, they have to do that. It does not really add any additional currency to the system, and because it replaces EM zero, it does not generate any interest on the money either. Digital currencies have been around for a while, but what's game-changing about the Chinese project is that this digital currency is backed by a national government. There are going to be rules and regulations around it. It's going to be pegged one-to-one to the paper renminbi. So effectively, it's the same thing. Basically, the currency has completely decentralized. Say two layer system. The wholesale layer is from the central bank to eight wholesale banks in China, including Alipay and WeChat Pay. And then the second layer is from these wholesale banks through the mobile app to retail. The growth of the crypto sector has sparked concerns that digital coins could be used for money laundering. Experts say virtual currency could also tackle a different type of dirty money. As Chinese authorities found out during the COVID-19 outbreak, the central bank has connected algorithms to retrieve billions of cash from Wuhan in progress, and they try to sanitize the cash and dispose some of the cash to avoid the future spread of the virus or through cash. So this group doesn't have to worry. We have a lot of people who are small business owners and those targets who also don't necessarily have access to a bank, don't have a way to currency usually, or are in the market, might be interested in using a digital currency like this because they're not losing money necessarily. Consequently, the yuan may increasingly be internationalized. Will that challenge the hegemony of the US dollar? It's very clear. Whether it's tranquility using digital yuan can be considered as a storage of value and it's historical high due to the pandemic. So I think eventually with the digital yuan it can bring the adoption of digitally charged the international foreign exchange and how much is the yuan is around 4.4%. So it's still far from the dominance of the other digital, even euro has 31% of euro approves to compare. Just because it's a digital currency, иймэрхүү мэдээлэл байгаа. За энэ дээр бас энэ дижитал долларын прожектын үдирдэгч нь ямар хүн байдаг гэдэг нь өөрөөр хараад үзье. Энэ дээр болохоор энэ futures товарын биржийн буюу энэ зохицуулалтын комиссийн үдирдэг хийжсэн Кристиан Карло гэдэг хүн гээд өдөртөж явж байгаа чинь. Тэгээд энэ бол банк санхүүгийн системтэй холбоотой юм байна. Зохицуулалт хяналтын юм банк санхүүгийн систем дээр ажиллаж ирсэн өмнө нь бол тэр CFTC-ийн удирдлага хийжсэн хүн байж байгаа чишээтэй. За ингээд энэ 50 хуудас юм баг анхан шатны хичээл болохоор юм байна. Бүх энэ мэдээллийг биднес бол өөрсдийн мэдээлэлээс өгөө байгаа юм байна. Happy 24-гээ пэйж хуудас үлж байгаа юм байна. Энэгээр биднес бас мэдээлэл өгдөг байгаа. YouTube хаяг маань манай энэ мэдээлэгцэн дээр хавж байгаа. За энэ бол одоогөр манай энэ YouTube хаяг дээр 275 хүн бүртгэл хийгээд одоо чагтлаад мэдээлэл авах гэж subscribe хийсэн. Subscribe хийчихээ та нар хонхон дээр дараад манай мэдээлэл төрүн шуурхаа очиж шүү. Бид энэ smart trade bot дээр хөрөнгө оруулалт хийсэн. Сар тул нэг 5-25% стратегиэс хамаараад биднээсээ хөрөнгө биткойн юм уу фермер өсөж байгаа. За энэ бүх биткойн эфир гэдэг нь блокчейнтэй холбоотой бүртгэлүүдийн тусдаа данс бүртгэл одоо дансны давхар бичлэг гэдэг шиг байгаа дансны трипл мө 3 бичлэг байгаа байхгүй. За тухайн компани санхүүгийн тайлангаа гаргахад манад яадаг вэ гэхээр за компани өөрөө мэдж байгаа татварын хэд мэдж байгаа за банк мэдж байгаа. Яг энэтэй ижилхэн энэ блокчейн технологи бол тэр давхар бичлэг гэдэг болгож хэрэгтэй. Цахим ертөнцийн юм бүгөө цахим сүлжээ бүлийн бүлгэ хэдэн ширхэг хаанаас ямар танснаас шилжиж чана гэдэг нь нийтэд хилд онлайн та хүн болгон үзэж болно өмнө бичлэгтэй. А ирээдүйд гарах бичлэгтэй нь бол энэ майнингээр хийж болдог юм онцлогтой байгаа шүү. Энэ талаар та
та бүгд мэдээг бидэнтэй бас холбогдоод мэдээлэл авах боломжтой. За энэ блокчейн, биткойн талаар энэ гантик гэж залуу юм ном гаргасан байна. Та бүгд бас энийг аваад худалдаад биткойн гэж юу үнэхээр ямар төвөгтэй технологи юм уу гэдэг ингээд нэлээд сайн ойлголтуудыг өгөх бах. За энэ орчуулгын юм шиг байна. Энтони Льюис гэдэг хүний орчуулгын юм тавьсан байна. За энийг ингээд бас олоод уншиж чуул нэлээд мэдээлэл авах бах. А бид бол энэ юуны талаар ботны талаар бас энэ дээр хөрөнгө олоод ажиллаж байгаа. Нэгэсэндөө өөрсдөө махан биеэр арилжаа хийхгүй үйлсэлтэй учраас ботнд тодорхой хөрөнгө байшуулж байгаа. Бот биднэсд бол сарын одоо нэг 5-25% ашигтай ингээд өгдөг байна. За ингээд сар юм уу тодорхой хугацааны дараа өсөлт орж ирсэн биткойн юм уу ширмээ бид бас бирж нь шилжүүлээд эргээд фиат руу болох боломжтой байна шүү дээ. За одоо та бүгд ингээд сонслоо харлаа яаж өсөж чинь технологи энэ хөрөнгөтөн гэдэг усууд нь хөрөнгөтэй усууд ямар их анхаарал тавьж цаг хүн зарцуулж байна төслүүд ажиллаулж байна тийм ээ. За энэ бүгдэн дээр та бүгд ингээд наатай цантаа бодоод энэ дижитал үеийн зах зээлийн крипто арилжаа руу ингээд анхаарлаа хандуулах зүгээр болов гэсэн юм бичлэгийг та бүгд төлөвлөж байна. За ингээд энэ шаардлагатай мэдээллүүдийг бид үсэнд бичлэгийн доор линкүүдийг тавьчихсан та бүгд ороод сонирхоороо анхаарал тавьсан баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баярлалаа.